iOS 16.78 үеийн систем гарсан байна. За энэ хүү үеийн систем нь болохоор iPhone 8, iPhone 8 Plus, iPhone 10 одоо гар утснууд дээр бол мэдээж ирэх гарсан. Хоёр цэгтэй апдейт. Тэгээд мэдээллийн оюулгүй байдлын кодын сайжруулалт орсон. За тэгээд энэ хүү апдейт нь болохоор үеийн системийн код нь 20H 343 тагаараар гарсан байна. За тэгээд хэдүүлээ Apple-ийн сайт руу ороод юу нэмэгдсэнийг харах юм бол их цомхон байгаа. Ерөөсөө хоёрхан зүйл нэмэгдсэн. Foundation болон RT kit гэдэг хэсгүүд дээр бол одоо мэдээллийн аюулгүй байдлын кодын сайжруулалт бол орж ирсэн байна. Таны бичлэгэн дээрээс харсан бах нүднийхээ хөдөлгөөн нь iPad-ыг бол удирдах байгаа. За энэ бол мэдээж хэрэг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс одоо iPad бол iPhone-ыг удирдахын тулд нүдийн хөдөлгөөнөө бол ашиглаж байгаа. За гэхдээ энэ зүйл нь болохоор iOS 18 дээр нэмэгдэнэ. Нин ялангуяа яг хизээ нэмэгдэх вэ гэхээр шинэ жилийн үеэр буюу iOS 18.2, iOS 18.3 хавцаа бол нэмэгдэнэ гэж бол би бол бодож байна. За тэгээд үүнээс гадна бас айгүй гоё зүйл яг юу байсан бэ гэхээр хөгжим ингээд тоглуулж хахад хөгжмийнхээ хэмнэлнийхэн дагуу одоо утасны жижиргээ бол ажиллах юм билээ. Энэ нь болохоор мөн адил бас сонсголын бэрхшээлтэй хүмүүст одоо зориулсан бол шинэ одоо функц орж ирж байна гэсэн үг юм аа. За сонсголын бэрхшээлтэй за тэгээд яг гар хүлээ хөдлөж чадахгүй, гараараа яг төхөөрөмж удирдах чадахгүй хүмүүст л аюу гоё шинэ зүйл бол нэмэгдэж байгаа. Тэгээд анимашныг харах юм бол одоо яг хөгжим тоглож байхад бол хөдөлж байгааг та нар харж байгаа. За дараагийнх нь болохоор гоё зүйл нь яг юу байсан бэ гэхээр ямар нэгэн функц одоо яг iPhone дээр хийхин тулд заримдаа ингээд хэдүүл Siri-г ашигладаг. Заавал одоо яг Siri, Hey Siri гэж яагаад бол ашигладаг. Тэгвэл одоо iOS 18 дээр юу болж юм гэхээр заавал Siri-гийн шаардлагагүйгээр зөвхөн өөрийнхөө хоолоогоор шууд утсан дээр нэг командыг хадгалаад тэр одоо команда нэг үгээр дуудаад одоо тэр утсан дээр хадгалсан одоо shortcuts-аа шууд тэр функцээ шууд ажиллуулах нэг тийм шинэ гоё зүйл орж ирж байгаа юм байна. Заавал Siri-гээр дамжуулж биш өөрөө зүгээр ямар ч хамаагүй үг хилээ тэр утас чинь шууд тэр функц чинь гүйцэтгэн гэсэн. Одоо жишээ нь юу гэдэг чинь утаснаа зүгээр яг аларм гэж хэлэхэд шууд одоо өглөөний 6 цаг шууд сэрүүлэг тавьдаг ч юм уу ийм зүйлэг одоо тохируулж болдог болох нэ. Энэ л надад аюулгүй санагдсан. За тэгээд дараагийнх нь болохоор одоо автомашин явж байхад уцаа зэрэг орлохоор бол дотор ингээд жоохон эвгүрхэддэг зүйл бол байдаг. Тэгээд үүний эсрэг бол зүйл хийж байгаа юм лээ. Одоо тухайн автомашин чинь одоо зүүн тишээ, баруун тишээ, доромжлох, одоо хааз авах гэх мэтчил үйлдэл хийхэд утсан дээр чинь одоо үдсэж байгаа зүйлс чинь ерөнхий яг эсрэг хөдөлгөөнөөр бол гарна гэдгийг бол одоо тайлбарлаж харуулж исэн. За тэгээ CarPlay-тэй холбоотой бас аюу гоё зүйл бол нэмэгдэж байгаа юм байлээ. Ингээд дуалгаар одоо удирддаг гэх мэт. За тэгээ Vision OS дээр мөн адил одоо Vision OS 2.0 угаасаа маш сайн хөгжүүлэлтийг авна. За тэгээд бас давхар одоо ийм сайн одоо хөгжүүлэлтүүдийг авах талаар мэдээнүүдийг бол Apple-ийн сайтн дээр бол тавьсан. За тэгээд жижиг сажиг бас зүйлсүүдийг бол Apple-д орсон байсан. За тэгээд macOS дээр яг өөрийнхөө юм бас яг хиймэл хоолойг болно гэж одоо бүтээдэг болж болох нь. Өмнө нь iOS дээр нэмэгдчихсэн байсан. За тэгээд magnifier гэх мэт зүйлс дээр бол одоо шинэ зүйлсүүд ингэж орж ирнэ гэдэг бол дурдсан байсан. Энийг бас iPad-ны ивент дээр болохоор Tim Cook одоо Apple-ийн CEO бол одоо пүүз өмссөн байсан. Тэр пүүз нь болохоор яг яасан бэ гэхээр одоо тухайн пүүз нь iPad-н дээр бол одоо загварыг нь гаргасан бол одоо пүүз байсан юм билээ. Тэгээд сурталчилгаа нь бол гараад яг тухайн үед яаж бүтээж исэн нарийн зүйлсийг нь бол одоо реклам дээр бол харуулж исэн. Энэ бол одоо аюу гой санагдсан. Анх удаа бүр яг жинхнээсээ пүүз авах хүсэл ингэж хөл төрсөн. Тэгээд хэрвээ болдог бол энэ пүүз хэрвээ яг одоо гар дээр авах боломжтой бол би шууд авах нь л гэж бол бодож исэн. За тэгээд дараагийнх нь мэдээний юу гэхээр iPad Pro болон одоо iPad Air саний танилцуулагдсан загварууд Европын холбооны улсуудад болон одоо Их Британд бол ерөөсөө хайрцагт нь нэг цэнэглэгчний адаптер болоод дагалдахгүй юм байна. За тэгээд үүнтэй холбоотойгоор өөр бас нэг шинэ зүйлс нь юу нэмэгдсэн гэхээр iPad-ны хайрцаг дотор одоо Apple-ийн стикер бол одоо бас ингэ дагалдахгүй юм байна. Энэ бол одоо яг заад агуулгаараа болохоор одоо нэмэлт одоо байгальд одоо хог хаягдл нэмэгдүүлэхгүй тулд одоо стикерүүд бол ингэ хасж байгаа юм байна. Тэгээд дараа бүтээгдэхүүнүүд дээр ч гэсэн стикерээ баг нэмэхээ бол одоо болох бах. Тэгээд ямар ч байсан iPad-наас болоод ингэ эхэлж байгаа юм байна. За өөр гой хайрцагтай холбоотой мэдээ юу юм бэ гэхээр мэдээж хэрэг дагаад цоошин төрлийн Apple Pencil Pro гарсан. За тэр Apple Pencil Pro 5 өөр төрлийн хайрцагтай гаргалаад ингээ гарч байгаа юм байна. Энэ нь бол надаас аюу гоё бүтээлч бол санагдсан. За дараагийнх нь болохоор iPad Pro-ны артал мэдээж хэрэг
өргөн үнцгийн камер бол байсан. За тэрнийх нь тэр нь бол байхгүй болцсон. За тэгээд оронд нь бол тэр доор нь яг харыг тэр нь яг юу вэ гэдэг одоо яг асуулт бол байсан. За мэдээж хэрэг үндсэн камер бол байгаа. За тэгээд үндсэн камерны баруун талд бол мэдээж хэрэг LiDAR сканер нь байгаа. LiDAR сканерын доор нь болохоор одоо гэрэл хасдаг спичиг байгаа. За тэгээд спичигний доор микрофоны цэг байгаа. За тэгээд микрофоны зүүн талд яг юу вэ гэдэг яг ерөөдөө яригдсан чинь тэр нь бол яг аль биесээр зүгээр л яг тухайн төхөөрөмжийг харах орчиндаа нөгөө гэгэт орчин нөгөө гэдгээс хамаарч яг нөгөө гэрлэнийх нь асуудлыг шийддэг зүйл бол байсан юм билээ. Ambient light sensor гэж нэрлэж байгаа. За тэгээд бас нэг өөр сонирхолтой зүйл нь яг юу болсон бэ гэхээр ер нь бол Pro загварууд ер нь Apple ямар нэгэн төхөөрөмжүүд Pro загвар нь Air-ээсээ угасаал хүнд байдаг, Air-үүд нь бол хөнгөн байдаг. Гэсэн чинь яалтчгүй энэ iPad Pro болохоор үнэхээр 5.1 мм-ийн нэмгхэн учраас iPad Air-ээсээ нэмгхэн за тэгээ ядчих бүр iPad Air-ээсээ бас хөнгөн одоо ингэ болсон юм байна. За тэгээд яг нэрний одоо дурдах зүйлс төр бол одоо iPad-ууд бол шинжлэгдэж байгаа юм байна. Яг MacBook шиг болж байгаа юм байна. Одоо жишээ нь саяны гарсан шинэ iPad Pro одоо M4 11 инчийг уг нь бол iPad Pro 11 инч 5 дахь үеийг гэх байсан бол тэгэхээр болж байгаа юм байна. За iPad Air-ийг болохоор 6 дахь үеийн iPad Air биш харин iPad Air 13 инч одоо ийм 2 чип гэдэг одоо чипнийх нь нэршлээ одоо ингэж болоод явж байгаа юм байна. За тэгээд жоохон шүүмжлэлт дагуулах зүйлсүүд нь яг юу явсан бэ гэхээр одоо энэ шинэ гарч байгаа M4 чиптэй MacBook гэнэ iPad нэр болохоор батарей хэлтийг бол одоо үзүүлж эхлэх юм байна. За тэгээд cycle count хэдэн удаа цэнэглэснийг нь болоод ингэ харуулах юм байна. За тэгээд батарейгаа цэнэглэх одоо дээдлийн түвшинг нь 80%-аар тохируулж болох зүйлсүүд бол одоо энэ iPad Air бол iPad Pro-нууд дээр бол одоо нэмэгдэх юм байна. Тэгээд энэ дээр дагаж бодогдож байгаа зүйл нь юу вэ гэхээр яагаад заавал ийм зүйлээ ийм сүүлийн зүйл дээр нэмэгдэж байгаа юм бэ те ядаж ийм чиптэй бусад одоо iPad-ууд дээр ийм зүйлийг нэмж болдог юм тийм үү. Тэгээд заавал яагаад ийм нарийн зүйлс шалгуураар ингэж ийм зүйлсүүдээр нэмдэм болоо те энэ бол надад бол тэнэг санагдсан. Тэгээд яг бүр тоглоомоор нэг тооны машины аппликейшн аяг бол одоо ray trace хийж чаддаг iPad дээр байх юм биш үстэй гэсэн нэг тийм шоглоомны юм бол явж исэн. За дараагийн шүүмжлэлт дагуулсан зүйл нь юу гэхээр OLED хэлхстэй мэдээж хэрэг гарсан. Гисэн хэдийч одоо iPad Pro M4 чиптэй тухайн төхөөрөмж маань Always on display гэдэг функц одоо байхгүй байна. Тэгээд энэ бол одоо шүүмжлэлт дагуулсан. За өөр нэг шүүмжлэлт дагуулсан болохоор реклам дээр яг тэр бятарж байгаа хэсэг дээр уучлалт бол гуйсан юм байлээ. Тэгээд энэ нь бол надад жоохон сонирхсан. Угаасаа л иймэрхүү янз бүрийн өөр бятарж байгаа юм рекламууд бол зөндөө бол өмнө бол байсан юм билээ. Одоо ийм технологи холбоотой рекламууд те. Тэгээ ямар ч байсан Apple бол яг энэ iPad Pro-ныхоо тэр шахаж одоо хэсэг дээр бол одоо уучлалт бол гуйсан. За тэгээ мэдээж хэрэг M4 чип гарны жугаас бодоогүй гэсэдэж бол гарцсан. За тийм учраас мэдээж хэрэг үзүүлэлт нь хэр бол benchmark score нь хэр бол гэсэн бол хүлээлтүүд бол гарсан. За тэгээд урьдчилсан байдлаар одоо жишээ нь M3 Pro чиптэй MacBook Pro-гоос илүү одоо үзүүлэлттэй байна гэсэн одоо урьдчилсан мэдээлэлүүд бол гарч эхэлсэн. За тэгээ бүр дараа нь нарийн бол одоо Geekbench score хүртэл яваад эхэлсэн. Тэр нь яг юу гэхээр Mac Studio одоо M1 Max чиптэй мөн M2 Max чиптэй одоо суурин одоо процессор байгаа шүү дээ. Дэлгэцтэй холбоо залгадаг. Тэрэн дээр харьцуулсан одоо Geekbench score-ыг харуулхад бол ерөөсөө саяны M4 чиптэй iPad Pro бол single core score-ийн хувьд хоёуланг нь байхгүй болгосон, multi core score-ийн хувьд хоёуланг нь бараг л байхгүй болгосон. Яалах уу M2 Max чипээс бол одоо ойролцоогоор бол 400 гаруй оноо бол тутсан. Гэхдээ яг энэ одоо үзүүлэлтийг хэрвээ харах юм бол үнэхээр одоо үнэхээр хэлэх үг байхгүй бүр ингэ single core score-оор бол байхгүй болгож байгаа юм. Тэгээд multi core score-оор яг хоёуланг нь байхгүй болгонгоо шахаад нэг 500 оноо нэгнээс нь бол тутаж байгаа бол харагдсан. За тэгээд ерөөсө 5.1 мм хэмжээтэй энэ төхөөрөмжтэй бүхлөдөн суурин ийм процессорыг одоо үнэхээр үзүүлэлтээр давнагд бол үнэхээр бол гайхамшигтай санагдсан. За тэгээд өөр нэг одоо гоё мэдээ нь яг юу байсан бэ гэхээр яг хоёр загвар дээрх одоо үндсэн зургийг яг анзаарах юм бол Air загвар дээрх зургийг Air гэсэн үсгнүүдийг ингэж яг бичсэн байгаа. За Pro нь болохоор бас яг PRO гэдэг үсгийг ингэж сунгаа тавьцныг бол ингэ анзаарч болно. За тэгээд энэ болон Air болон Pro дээр гарсан шинэ зургуудыг би бол одоо өөрийнхөө Discord дээр бол тавьчихсан байгаа. Тэгээд та нарыг энэ зургийг татаад дэлгэсэн дээрээ тавихыг хүсвэл миний Discord руу ороод чөлөөт гэдэг хэсэг дээр log and home screen гэдэг зүйл бол байгаа.
Тэрэн дээрс бол ороод бол татчихвал шүү. Тэгээд энэ дээр нэмэлт зүйл хэлэхэд баг багаар угаасаа Discord өөрийнхөө серверийг бол сайжруулаад явж байгаа. Тэгээд яг энэ lock and home screen гэдэг хэсэг дээр та нар өөрсдийнхөө дэлгэцнийхаа зургийг бол бусдтайгаа бол хуваалцах боломжтой шүү. Тэгээд ямар ч хамгийн түрүүнд би бол өөрийнхөөгоо ингээд бол тавьсан байгаа. Нэг том мэдээ бол гинт бол гараад ирсэн. Юу вэ гэхээр Tim Cook-ийн дараа Apple-ийг хэн одоо толгойлж авч явах вэ гэдэг мэдээ бол гинт бол гараад ирсэн. За тэгээд ямар ч байсан яг John Ternus гээд MacBook-ны ивентүүд дээр ер нь MacBook-ийг тайлбарлаад идэг нэг залуухаа нэг ах байдаг. Тэгээд тэр хаяг магадгүй одоо Tim Cook-ийн дараа Apple-ийн CEO болно гэдгийг бол одоо ярьж исэн. Tim Cook-ийн хувьд ямар ч байсан одоогийн байдлаар дор хаяж нэг 3 жил ямар ч байсан CEO-гоор явах юм шиг байна. Тэгээд түүнээс цааш ер нь бол Apple дараагийнхаа залгамжлагчийг ер нь бол одоо бодож явах хэрэгтэй. Одоо ер нь бол одоо төлөж байгаа гэсэн нэг зүйл бол гарсан. Тэгээд ямар ч байсан John Ternus гэдэг бол одоо энэ ах одоо дараагийн одоо бидний мэдэх одоо энэ том компани толгойлж авч явах CEO болох одоо магадлал нь хамгийн өндөр байна гэсэн мэдээ бол явж исэн. Тэгээд яг өөр одоо өрсөлдөгч нар одоо тий дараагийн нэр дэвшигч нар дунд бол зөндөө нэрнүүд бол явж исэн. Apple Watch-ыг тайлбарладаг явах байсан. За тэгээд мэдээж хэрэг iOS-ыг одоо 100 болгон жил болгон тайлбарладаг мэдээж хэрэг миний хамгийн хайртай Craig Federighi ах байна. Тэгээд ер нь бол Apple-ийн зүгээс энэ олон нэрнүүд дундаас ялч хүний жоон цус шингэн жоон нэг залуухныг нь ерөнхийдөө баг сонгочих юм болов уу гэсэн нь бол одоо мэдээ бол явж исэн.